Харин би өнөөдөр та нараас онцгойлон асуумаар байна. Та өөртөө хэрхэн ярьдаг вэ? Юу гэхээр маш олон хүмүүс өөртөө тийм ч их дуртай байдаггүй. Бас өөрийнхөө талаар ядуу дараа үзэл бодолтой байдаг гэж боддог. Өөрсдөө дэндүү дээгүр боддог. Өөрсдөө бусдаас дээр гэж боддог. Тэдний үргэлж зөв, бусдын үргэлж буруу байдаг гэж боддог хүмүүс. Эсвэл өөрсдөө дэндүү доогуур боддог. Хизээч зөв зүйл хийж чадахгүй, юу ч мэддэггүй гэж боддог. Өөрсдөө талаар муу бодол санаатай хүмүүсийн аль аль нь надад адилхан юм шиг санагддаг. Харин бид өөрсдөө Христийн дотор харж сурах хэрэгтэй юм. Юу гэхээр бид бүгдээрээ сул дараа. Хэрэв бурхны өршөөл нэгүсэл байхгүй бол бид сул дараа байдал бүтлгүй гэм нүгэлдээ бурхны өршөөл нэгүслийг хизээж хүлээж авахгүй. Харин хүн бүрт хүч чадал байдаг бөгөөд бурхны бидэнд өгсөн тэр хүч чадал авьяас бэлэг ур чадварыг мөн билгүүдийг аваасаа гэж тэр хүсэж байдаг. Мөн бидний хамгийн шилдэг нь байгаасаа гэж бурхан хүсдэг.